гэж нэг сонирхолтой асуудал төрөөд байна. Энэ оролж ирж байгаа асуудал нь 40,000 орон дээр хүртэл өмжих гад ингээд сонирмолоод байдаг. Тэгээ цаашдаа энэ засгийн газрын одоо энэ хамтарсан засгийн газар чинь ер нь аль зэрэг урт настай юм бэ гэж хүртэл бодогдоход хүргээд байна л та. Тэгээд дээрэс нь энэ их ус өрн тодорхойгүй энэ 40 их 80-ийн асуудал яриад үүнтэйгээ холбоотой улсын төсвөөс гарах баахан мөнгө яриад байдаг. Энэ бас нэг жоохон учир дутагдaltaй байна л гэж хэлмээр байна. За энэ боловсролын уулын сайдд хандаад бас нэг ганц хоёр үг хэлчмээр байна. Энэ том төслүүд хэрэгжлээ гэхэд одоо жишээлбэл тэр гүүр түнелийн асуудлууд байгаад байдаг. Энийг ашиглаад нэг үндэсний боловсон хүчний бэлдээд авчих бодлого боловсруулахгүй юм уу? Энэ ч одоо нэг 4-5 жилийн хөтөлбөр яваад байдаг. Өнөөдрөөс эхлээд энэ төлбөргүйгээр ч хамаг ойтон суралцуулаад энэ инженеруудын бэлдээд авах тал дээр юу нэг анхаарч болтгүй юм уу гэдэг нэг асуудал яваад байдаг. Энийг яаж хэрэгжүүлэх юм болоо гэж бодож байна. За энэ хөтөлбөрт орж ирсэн бунд нь байсан залтуудаас энэ зарим нэг асуудлууд бас алга болцсон. Нэр зааж орж ирсэн сэргээх тэгэхэрч мөчний төслүүдээс энэ нэр заасны хасыг гэсэн санал энтер ороод ирчихсэн яваад байна л та. Энд тэгэхэр нэг эрх ашиг яваад идэм болоо ямар учиртай байдсан болоо гэдээ бас асуучмаар байна. Иргэний зөрг ногоон бол угаасаа энэ ногоон эрчим хүч ногоон хөгжлийг дэмжиж байгаа учраас энэ сэргээх тэгэхэрч мөч тал дээр бас их анхаарч ажиллана гэж бодоод байгаа. Тэгээ иймэрхүү асуудлууд байгаад байна. Бичл хэлээ да энэ дээр анхаарч ажиллаач хэл гэж хэлмээр байна. За үг хэллээ. Жотон багийн баясгалан гişүг хэлнэ. За эрцээ бүрдүүлээрэ шууд санал оруулалт эхлэх шүү.